Амьдралын таатай орчин бүхий эрүүл, цэвэр хот. Хотын иргэдийн эрүүл, цэвэр, амьдралын таатай орчин бий болгоно. Улсын нийслэл Улаанбаатар хотын иргэдийн амьдрах болон хүрээлэн буй орчны аюулгүй байдал, эрүүл, цэвэр, амьдралын таатай орчин бүрдүүлэхээр зорилт тавин ажиллаж байна. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд эхний ээлжинд хог хаягдлыг ангилан ялгаж, цуглуулж тээвэрлэх дэвшилтэт цогц арга технологийг нэвтрүүлж, хог шатааж эрчим хүч гаргах, дахин боловсруулах үйлдвэрүүдийг дэмжих замаар төвлөрсөн цэгт дарж булагдах хог хаягдлын хэмжээг бууруулна. Гэр хорооллын нүхэн жорлонг шинэчлэхэд эдийн засгийн дэмжлэг үзүүлж, бохир цуглуулж, тээвэрлэх, байгальд ээлтэй аргаар устгах арга технологийг нэвтрүүлэн хөрсний бохирдлыг багасгана. Нийтийн эзэмшлийн зам талбай, нийтийн тээврийн автобус, автобусны буудал, зогсоол, тохижилтын элементүүдэд угаалга, халдваргүйжүүлэлтийг тогтмол хийдэг болно. Нийслэлийн Монгол Ардын намын хороо. Хотын хөгжилд хүчээ нэгтгэе.